Залуу орноос боссон ч ор түүнээс боссонгүй. Тэр өдөр бүр шөнийн тэг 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 3 цагт унтдаг. Тэгээд өглөө бүр тэг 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 8 цагт ажилдаа явдаг. Тэр лифтэнд суусан ч ядардаг. Залуу нүүрэн дээрээ нар тусгах дурггүй. Түүний уур хүрдэг. Тэр үргэлж нойрмог алхдаг. Залуу ажил руугаа явах хүсэлгүйч түүнд мөнгө хэрэгтэй. Танихгүй эр түүний гайхан хардаг, танихгүй эмэгтэйч бас танихгүй эмээ харин харахыгч хүсээгүй. Тэр үе үе алга болдог. Нохоо хуцаж залууг сэрээв. Тэр зүгээр л нойроо сэргээх кофе уусан. Залуу нойрмог алхсаар, залуу нойрмог алхсаар эдгээр жилүүдэд хизээ сайн унтснаа санахгүй. Залуу нойрмог алхсаар эдгээр жилүүдэд хизээ сайн унтснаа санахгүй. Зам дээр зогсон бодов. Зам дээр зогсон бодов. Энэ бол реклама Next Mebel ор матрасны урамшуулал зарласан олон залуу ядарч байгааг хэд анзаарсан нойрмог хүнээс ажил гарахгүй. Өөрт таарсан матрасаа аваад эрч хүчтэйгээр өдөр бүрийг өнгөрүүлэхийг Next Mebel хүссэн. Танд амжилт хүсье. Чанартай амраарай.